20 цаг ажиллах шаардлага гардаг байсан. Би дөнгөж гарага тавьж буй бизнес эрхлэгч, бизнесмен гэж ихсүрхийн нэртэй. Яг үүндээ өмнөөсөө би 14 м квадратт амьдардаг байсан. Харин өнөөдөр 100 м квадратт амьдарч байна. Айлдаг байсан. Нуур л. Майхантай. Харин энэ жил л гэхэд бид 8 удаа аялсан. Жилийн дотор уу? Нэг жилийн дотор? 8 удаа юу? 8. Нэг жилийн дотор уу? Тийм тийм. Одоо л тоолоход богд юу. Ивгэн ээлиэ, өрөмд. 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 Бид казанд байна. Юу гэж хэлмэрвэн вэ гэхээр та хоёрын түүх миний хувьд яг одоо хаалттай ном шиг л байна. Би маш олон янз бүрийн өөр өөр насны бүлгийн хүмүүстэй харьцдаг. Би асуулт асуугаад хариулт авдагч гэсэн миний сониуч тарих маань шинэ асуултууд гаргаж ирээд л өн. Та хоёрын асуултуудын үчир өгөхөд туслана гэж найдаж байна. Мэдээч. Би л нү. Дээ мэ. Илүү доттон танилцахын тулд маш товч асуулт асуугаад товч товч хариулт авъя. Оролдоод үзьхү. Та хоёр хэр удаа хамт байв? 14 жил. 14 жил. Та хоёрын хэн нь төрүүлж Хэрблайф нүтришний талаар олж мэдсэн бэ? Би. Чи зөв. Амьдралчны Хэрблайф нүтришний ирсэн тэр үеийг санах юу? Өмнө нь яг ямар байсан бэ? Та хоёр ямар хүмүүс байсан бэ? Эелжлээд ярьж холно. Би гурван ажил зэрэг хийдэг байсан. Тэрнээс гадны их сургуульд сурдаг. Сүулийн курсэд төгсөх гэж сурч байсан. Диплома бичээд л Өөний зэрэгцэээр бас бараг 3 жилийн турш фитнес дасгалжуулагч болохоор эрүүл хооллолтын үндсийг сурч хэсэн. Гэр бүлдээ бас бага саг туслах зоригтой хооллолтын зуршлуудыг өөрчлснөөр тусалж багна гэж бодсон юм. Тэр үед би далихэтийн хоёр хөгцтэй байсан. Жинягийн ээжинд амьдардаг байлаа. 14 м квадрат тэр өчүүхэн байранд биднийг хүлээж аваад амьдарч гэсэн бид талархаж явадаг. Хичээтгэл байсан. Би гурван ажилт тэ Жиня бизнес эрхлүүлж байсан. Ер нь л арай дээр амьдрахыг хичээдэг байсан даа. Тэгээд бидний гише бизнес уулзалтанд ороход хүмүүсийн түүх маш их урам зориг өгсөн. Тэд өмнө нь ямар байсан, одоо ямар байсан талаараа ярьж байсан. Мөн амжилтаа тоогоор орлогоороо харуулсан. Үүнээс гадна өөрсдийн цаг заваа өөрсөдөө зохицуулж байгаа нь маш их таалагдсан. Яг гэвэл би тэм хэмжээний орлого олохын тулд өдөрт 20 цаг ажиллах шаардлага гардаг байсан. Манай гэр бүл намайг барах харддаггүй. Евгэний, харин та Би дөнгөж гараага тавьж буй бизнес эрхлэгч, бизнесмен гэх сүрхий нэртэ тухайн үед орлого багатай байсан. Тэгээд яг байрыг солих боломж байгаагүй. Уг нь засгийн газраас бидэнд нэг байр олгох ёстой байсан. Гэтэл миний насны хязгаар давчихсан. Тиймээсээ засгийн газар байр өгөхөөс татгалдсан. Азаар бидний амьдралд хэр балай нутришн нарж ирсэндэ. Нэр бидний ажсалтын дөрвт байхад хасчихсан. Бид 1000с эхэлж хүлээгээд Думгын танган жгсалтын 4-т хүрээтерсэн чинь шэний 35 нас хүрчихсэн. Бид маш удаан хүлээж ихэл хийсэн. Тэгээд л эцэст нь бид энэ бүдгийг зогсоох хэрэгтэй юм байна. Бидний гарт илүү их орлого олох боломж байгаа гэдгийг ойлгосон. Тэгээд хиндч найдахгүй байх. Хиндч найдахгүй байх. Тэгээд өөрөөстоо карьерийн шатар өсгөр шийдсэн. Тэгэхээр чи их урамшсан байна. Харин хэвхэний дэмжсэн нөхөр зөвшөөрлөө. Энэ үед чи яг юу хийж иклв? Эннэ тат хэрблэвш нүтрэшний бизнесд бүр мөсөн ороход туслах зөвлөгөөнүүд байна гэж бодороо. Юу төрөнд би суралцаж эхэлсэн. Би бүтэцтүхний учрыг олж, яаж хэрэглэх талаар сурсан. Тэгээд сургалтуудад яваад хамгийн түрүүн надад хооллолтын тухай сургалтууд маш их таалагдсан. Үүнээс өмнө би 3 жилийн хугацаанд сурч фитнес дасгалжуулагч болох төлөвлөгөөтэй байсан. Эн мэрэгжилт сурлахын тулд зөв хоололтод сурлахын тулд би маш олон зүйлийг зарцуулсан. Үнний хэлэхэд компанийн долгож исэн тэр сургалтанд хамрагдаад миний сэтгэл хөдлөсөн. Үнэхээр гайхалтай. Тэгээд хамгийн гол нь үүний төлөө мөнгө төлөх шаардлага байгаагүй мэдээж их урам ороод энэ талар шэнийад ярсан. Миний мөнгө төлж олж авч исэн мэдлгүүдийг компани өгдөг юм байна. Тэгэхэр би сургалтуудаас л эхэлсэн дээ. Бизнест орж ирснээс ч их хош. Анхны орлого хүртэл хэр их хугацаа орж ингэ сэнджинэ. Тэгээд хэр их орлого олсон бэ. Нэхих биш ээ. Ойролцоогоор 2 сар болсон. Миний анхны орлого нэлээд нэлээд даруухан байсан гэхүүдээ. Их даруухан байсан ч энд мөнгө олж болдгийн байдлыг ойлгож авсан. Тэгвэл шин бизнес өмнөх 3 ажил дээр олж байсан орлогын төвшөнд хүрх хүртэл хэрэг хэр хугацаа өнгөрсөн байна. Ойролцоогоор 2 жил болсон. Тэр үед 3 ажил хийгээд олдог байсан орлогын төвшөнд хүрсэн. Гэтэл өмнө 8 жил ажиллаж байж тэр хэмжээний орлогод хүрч байсан бол энд 2 жил л шаардлагатай байлаа. Тэгээд өдрийн хамгийн ихдээ 6 цагийг л бизнестэй зарцуулдаг. Харин тэнд 20 цаг, заримдаа бүр бүхэн өдөр ажилладаг байлаа. Тэнд манай гэр бүл намайг ерөөсө хардггүй. Ялангуяа 2 өрмөйн тухайн үед 3 настай, 4 настай байж. Энд болохоор миний сэтгэлийг маш их татсан нэг зүйл гэвэл энд ажиллах хедээ арай бага цаг зарцуулаад өөрөө цагаа зөв зохицох боломжтой. Тэгээд мэдээж гэр бүл хүүхдүүдтэй зөндөө цаг зарцуулж байна. Би танийг ойлголоо. Одоо харин хийвгэний. Танд юу тохиолдсныг ярилцъя. Та бизнест амжилт таавад явж гүйсэн. Тэгвэл яагаад үндсэн ажлынхаа ажиугаар давхар бас Herbalife нутришний бизнес рүү орох, эхнэрийнхээ аль хэдийн анх зөвшөөрлөгдсөн бизнест оролцох шийдвэр гаргав, би энийг ойлгомоор байна. Эхнэрийн маань бизнес нөлөөд ирчимжиж, надаас тусламж хүссэн юм. Яагаад гэвэл тэрний зарим ажлуудыг автоматжуулах нь миний хувьд амархан байсан. Та яг юу хариуцсан бэ? Яг юунт тусалдаг байсан бэ? Таны үйлчлүүлэгчдийн жинг тооцох гих зэрэг энгийн ажлуудаас эхэлсэн. Яманда өөрийн гэсэн анхны үйлчлүүлэгчэд би болсон. Жэни яг нү? Тийм ээ, яг Жэнигийн үйлчлүүлэгчэд ийм юм болон гэж ботоог. Үнэхээр гайхалтай. Тэр өнд өөрөлт маш баярлсан. Хэрвээ Жэниа хонгор минь үгүй би чадахгүй. Амжихгүй нь гэсэн болов. Чи өргөжлүүлээд ажиллах байсан уу? Тийм ээ, мэдээж, мэдээж өргөжлүүллээ гэхэвэл би ер нь ол өөрө бүгдийг амжуулж чаддаг байсан л да. Зүгээр тэр надтай хамт энэ бүхэнд оролцолсоо гэж хүссэн. Тийм зал хэрэлсэн гэхүтээ. Тэр татгалзаагүйд би их баярлсан. Имэгтэй хүний залмих байх нь. Тэзэн дээр гэр бүлийн хасуудыг харахад тэд үнэхээр хамтдаа амжилтанд хүрээд сайхан байсан. Тийм болохоор Жэни татгалзаагүйд нь би их баярлсан. Алин дээр вэ? Гэр бүлэрээ эсвэл ганцаараа? Эсвэл ерөнхийдөө гэр бүлэрээ ч тэр ганцаараач тэр амжилтанд хүрч болох уу? Чи юу гэж бодож байна? Гэр бүлэрээ ч тэр ганцаараач тэр өрдөнд хүрэх боломжтой. Ер нь бол бидний хувьд бизнесман Амдырлын хев маяг болоод ховорч гсэн. Бид хаач явсан гэр бүлэрээ л байдаг. Тэрн чих тухтай байгаа. Хербалак нүтрэшнээс өмнөх болон дараах амьдралын хэм маяг эрс тис ялгаатай. Бид марафонд хүрэхтэл тавлаа гэдэг. Бүтээгт хүн хэрэглээд өөртөө үр дүн олж авсан уу? Миний хувьд үр дүн гэдэг нь эрч хүч нэмэгдсэн. Ягд гэвэл өрийн гэгээгээс үдшийн бүрийг хүртэл ажиллахад шахсан нэмгэж хэл болдог. Эрч хүч нэмэгдсээр миний хувьд өдөрт цаг нэмэгдсэн мэт санагдлаа. Алиа энэ дөрөд маш гоё үр дүн гарсан дээр олж харсан. Эмэгтэй хүний хувьд энэ чинь маш чухал шүү дээ. Надад өнөхөр л сайхан байсан. Яагаад гэвэл энэ миний хувьд маш том асуудал байсан юм. Би нүүрэн дээр асар их хэмжээний бүтэцт хүнд төрөг байлаа. Юу ч туслахгүй. Харин одоо надад нүүрний будгийн хэрэгцээч байдаггүй. Гэтэл би өмнөхөөсөө 7 насаар ихч. Амьдрийн чинь хев маяг яг яаж өртлөгдсөн бэ? Өмнөө одоо Ялгаа гэвэл өмнө нь бид хоолны тал дээр ямар ч ойлголт мэдлэггүй байсан. Ирч хүч багтай. Харин дараа нь өнөөдр гэвэл асар том ялгаа байгаа. Шинэ амьдралын хэм маягийн ачаар өөрийгөө илүү сайхнаар мэдрэх тал дээр уламжлалт арга чаргуудыг ашиглахаа больсон. Евгений. <гайлэг> Материаллог байдлын хувьд энэ хугацаанд ямар нэгэн өөрчлөлт гарсан уу? Өөрчлөлт зөв юм. Бид машинаас өйлсөн, бид байрта болсон. Манай хүүхдүүд бүгд өөрсдийн гэсэн өрөөтэй. Сургуула салсан нэг иймэрхүү хөөрчлөлтүүд. Яг үнэндээ өнөөс өмнө бид 14 м квадратт амдирдаг байсан. Харин өнөөдөр 100 м квадратт амдирч байгаа. Бид тавуула марафонд гүйдэг, аялдаг гэж та хэлсэн. Өмнө нь аялдхуу байсан юм уу? Аялдаг байсан. Нуурлуу майхантаа Женя нэг удаа хөвгөөд аваад хөтөлбөртэй аяллаар ийгэвхүү та аялсан. Тэгээд бид хамтдаа нэг удаа хоёр шөнөр хөтөлбөртөө аялсан харин энэ жил л гэхэд бид 8 удаа аялсан. Нэг жилийн дотор уу? Нэг жилийн дотор? 8 удаа юу? 8. Нэг жилийн дотор уу? Тийм ээ, тийм. Одоолт толгойд боож байна. Би маш чухал зүйл олж сонслоо. Бүх зүйл өөрчлөгдсөн гэж. Цайхан тал руугаа өөрчлөгдсөн гэж байна. Гэхдээ үнэхээр л энэ хугацаанд энэ 7 жилийн хугацаанд нэг чулуу асуудалтай тулгарч байгааг уу гэжв. Эсвэл сэтгэл санаагаар ундаг юм уу? хи нэгэн эсвэл ямар нэгэн зүйл сэтгэл санаагаар унгаж байсан үе бий юу? Энэ чинь ямарч бизнест байдаг асуудал шүү дээ. Эсвэл би буруу отод байна уу? Зөв батж байна. Шижээний надад эхний 3 жилд ямарч дүгнэлт хийх гээхгүй байх даалгавар өгсөн. Тэгээд болохоор бүх нойломсоо арчаад цаашаа өргөжлөлнө ажиллах ёстой байсан. Тэгэтэл яг эхний 1 2 жилийн дотор бид үрдүн баг багаар харж эхэлсэн. Харин 3 дахь жилийн эцэст бид хаана байгаагаа бүрэн гоцод мэдэрсэн. Бүр яг шижээнийг хэлснэр шүү дээ. Энийн үнэхээр урамшилсан. 3 жил өнгөрсний дараа ямар ч хэрэгэлзээ үлдээгүй. Бид цааш өргөжлөөсэйрэл. Харин одоо бидний араас маш том баг команд явж байна. Алиа, Евгений. Би та хоёрт чин сэтгэлээсээ энэ ярилцлагыг өгсөнд талархаж байна. Танд их мөн баярлалаа. Владия, танд ч бас маш их талархаж байна. Та шиг эрэг хүмүүстэй удирч байсан. Баярлалаа.